Монгол улс Швейцари улс хоёрын хоорондын одоо найрамд харилцаа, дипломат харилцаа тогтсны 60 жилийн ойн хүрээнд хэвдэж байгаа ажлуудын эхлэл болоод энэ Countries of Aid Laws гэдэг үзлэн маань өнгөрсөн 5 өдөр нэлтээ хийсэн. Швейцари хөгжлийн агентлагаас зарсан өнгөрсөн одоо ирээдүйг нэртэй гэрэл зургийн уралдаанд бол манай гэр зургийн найз Эд Тачер маань төрүүлээд Швейцари улсад 7 хоног аялах юм ихээр шагнуулаад альсан байгаа. Тэр аяллахаа явцад авсан зургуудаасаа одоо энэ үзлэндээ тайлан болгоод олон нийтэд тайлбарлаж байгаа маа. Гэрэл зургийн хувьд болохоор манай Тайчер гэрэл зургийн бол стрит төрлийн зураг авдаг. Би болохоор өөрөө still life буюу одоо натюрморт гэдэг төрлийн зураг авахыг ер нь бол чиглэл хоёр өөр чиглэлээр авдаг. Тэгэхгүй тэгээд Тайчерийн зургаас бол одоо орчин үеийн залуучууд нь хоттой Швейцарийн хотод байгаа залуучууд яаж амьдарч байгаа тухай аймаг гоё тийм арт маягаар авсан зургуудыг харж болохоор байгаа. Миний зураг болохоор яг нөгөө нэг дотор тосны амьдралын татрыг харуулсан одоо баримтат одоо өдөр тутмын амьдралаас авсан одоо яаж Сэр хэдгийн яаж талх хэдийн одоо хэдэн зуун жил 400 жил юмс хийж гисэн гэж яриад байгаа байхгүй. Тэгэд Валис нутгийн онцлогийн үеийн Альпи нуурд амьдарч байгаа хүмүүс юу иддгийм байна гэдгийг нь харуулсан тийм зураг аа. Тэгэд гэрэл зургаар авч үлдэн гэдэг нь одоо тухайн одоо яг орчин үеийн боловч одоо хэсэг хугацааны дараа энэ бол түүх болж үлдэн. Тэгэд бас өнгөрсөн үеийг одоо үетэй харьцуулах юм бас сулгаа шинжилгээний материал болж болохоро гэрэл зураг бол давуу талтай. Гэхдээ бит хоёр бол дүрслэгийн Академи одоо гэрэл зургийн анги төгссөн учраас илүү одоо арт фотографи гэдэг талаас нь одоо гэрэл зургийн урлаг гэдэг талаас нь хүмүүс танилцуулаад одоо уран зураг шиг адилхан энэ бүтээлүүдийг ингээд үзээ таашаагаад тэгээ өвшөө бас гэр орон алтан тасалгаанда арт тавих ч юм уу ер нь тийм талаас нь илүү сурталчлах ийм ажлуудыг хийж байгаа. Тэгээ Швейцарийн хөгжлийн агентлаг энэ одоо урлагийн гэрэл зургийг урлагийн хэмжээнд хүрэх энэ процесс нь одоо айгүй том юм хөрөнгө оруулалт хийгээд бидрийг маш гоё дэмжиж байгаад баяртайна. Би Улархаг бүс нутгийн хүчлэг дэмжих сан гэж Швейцарийн агентлаг FTDM гэдэг байгууллага байдаг. Тэгээ мөн Монголын урлагийн зөвлөл хамтарсан төсөл байдаг. Smart гэдэг гэрэл зурагчдыг урлангаар хангах хөтөлбөр байдаг. Тэрэнд энэ жил Монголоос шалгараад оролцохоор явсан. Тэгээд 3 сар Швейцарийн Valis гэдэг хэсгийн Belvalt гэдэг тосгонд амьдраад тэгээд Тэр бүс нутгийн хүмүүс ямар хоол хүнс хэрэгэлтийн уламжлалаараа ямар одоо орчин үед яаж хэрэгэлтэй нэг юм судалгааны ажлынхаа хүрээнд авсан зургуудаараа Швейцар улсад үзлэнгээ гаргасан. Тэгээ Швейцарт гарч байгаа үзлэн болохоор одоо 4 сарын 28 хүртэл Риц гэдэг гудалд гарч байгаа. Тэгээ мөн тэрнтэй хамт яг Монголд энэ үзлэн маань нэгтчихэд байж байгаа. Тэгэхээр хоёр орны хоёр улсын үзэгчид бол хамтдаа энэ нэг үзлэн үзэх боломжтой болчихлоо.